Толгойд ойдолтой тарихиндаа шүттэй тэр юу вэ? Энэ бол мэдээж Кенжаку шүү дээ. Тэрээр олон зууны турш бие солонгон янз бүрийн хүний дүрээр амьдарсан бөгөөд Нориташи Камо, Каори Тотори, Сугуру Гето гэх мэт голлох хүмүүсийн биеийг хуссан байдаг. Кенжакугийн анхны төрхөнд тодорхойгүй бөгөөд толгойг нь тойрсон ойдлоор нь таниж болдгоо. Бие солих ганц арга нь тарихаа аваад хийх болохоор тэр. Тэгэхээр энэ тарихиндаа шүдтэй залуу яг хэм болоод тийм чухал хүн болчихов. Намайг Оги гэж дуудаж болно. Энэ удаагийн бичлэгээр Jujutsu Kaisen анимын гол эсрэг дүрүүдийн нэг болох Кенжакугийн талаар бэлтгэлээ. Бичлэгийг эхлэхээс өмнө лайк болон subscribe дараад даалан сойрох нь. Кенжаку бол огт жирийн нэгэн хар шидтэн биш ээ. Түүний хараа техник нь бие шилжүүлэх боломжийг олгодог бөгөөд биеийг нь хулсан хүнийхээ чадварыг ашиглах боломжтой аж. Тэрний мэдэгдэж буй хамгийн эртний бие нь Норитоши Кама бөгөөд хэдэн зууны өмнөх харигс доршилтаараа алдартай хар шидтэн юм. Энэ Норитоши Камогийн биед байхдаа Кенжаку харагдсан өрг буюу үхлийн зураг нэртэй гумба хараалын гэрэл эзэг бүтээсэн байдаг ажээ. Өнөг Чоса болон ах トゥ нар нь ингэж бий болсон байдаг. Энэ туршилт нь амьдрал үхлийн зааг дээрх аимшигтай туршил ба мань Кенжаку угаасаа л эвгүйгээр гэдэг нь эндээс харагдаж байгаа юм. Орчин цаг руу буцаад ирэхэд Кенжакугийн төлөвлөгөөнд нэг аюул гарч ирж байгаа. Энэ 6 нүдийг эдэмсэн хар шидтэн бөгөөд замаасаа зайлуулахад дом убаас үгүнэ хэрэг болох ба түүнийг амьлуулахад төгсө бол Итадорыг бүтээхээр ээжийнх нь бид орж манай залууг төрүүлсэн байна. Харин Гедогийн хувьд бидний харсанчлан Гожо даалуулдаг. Тэгээд ард нь үлдэж байгаа эрх мэдээлэл хамтрагч холбоо сүлбээг нь яаж газар болох вэ? Кенжаку маань шүдтэй тарихаа зогцсонд нь хийчихсэн аж. Кенжакугийн энэ бүхний хийх болсон шалтгаан нь түүний хүн төрөлхтнийг хувьсэл хөдлөх хүсэл нь юм. Ерөнхийдөө бүх хүмүүсийг Тэнгийн ангийнх нөгөө мөнх настай шидэтэнд нээлүүлж хараалт энерги дээлхийг бүргэснээр урд өмнө байгаагүй хувьсгал хийгдэх юм гэсэн. Кенжаку Шибуягийн хэрэг явдлыг зохион байгуулах, арилгахын тоглоомыг эхлүүлэх зэрэг олон харгас бөгөөд зөвхөн төлөвлөгөөнүүдээр зорилготой баг багаар л ойрцоор байсан. Ялангуяа Шибуягийн хэрэг явдал Кенжакуг хар шидийн ертөнцид ямар аюултай нийгэм бэ гэдгийг харуулсан юм. Шибуягийн хэргийн талаар товчхон ярихад тэр Сукунаг ямар нэг саадгүйгээр сэрээхийн тулд Гожог хорж хар шидтнүүдийн хүчийг асар ихээр сулруулсан байдаг. Сукуна хичнээн хүчрэх болсон ч Гожог бол дийлэхгүй байсан л та. Ингэснээр Сукунаач гарч ирж эргэн тойрныг газартаа дэгшилсэн. Итадоригийн сэтгэл санаа бүр юм явна. Тэрээр Шибуягийн үйл явдлын төгсгөлийн үеэр гарч ирж төлөвлөгөөгөө илчилдэг ба өнөөхөл хөгийн бөгөөд залтай зангаараа өөрийнхөө хамтрагчдыг Гожогийн эсрэг тэргүүн эгнийн тулалдуулж эцэст нь өөртөө шингээж авах гэж байсан болж таардаг. Энэ бүхний дараа Кенжаку Урамегийн хар шидтэндээ үлдэх бөгөөд төлөвлөгөөнийхөө сүүлчийн шатуудын нэг болох аллагын тоглоомыг эхлүүлэх юм. Энэ нь юу юм бэ гэвэл мань хүн Японд даяар даггаас өөр аргагүй дүрмтэй Battle Royale тоглоомыг эхлүүлдэг юм. Мэдээж хэрэг бодит амьдрал шүү дээ. Босод тоглогчдыг алж оноо цуглуул үгүй бол ялагд. Харин ялагдсан тоглогчид яагаад угаасаа ойлгомжтой. Энэ Squid Game-ийн оруулж ирэх юм биш үү? Буудаж байгаа ч юм. Гол асуудал нь мань Кенжаку тоглоомын жинхэнэ зохион байгуулагч нь биш учраас зургийнхаа өмнө зулаа асаасан ч тоглоом үргэлжилнэ гэсэн үг. Тоглоомд зориулж чадваргүй хүмүүс чадвар өгснөөс гадна хуучны хар шидтнүүд болон зарим нэг сахиусан тэнгэр гарч ирсэн байдаг юм. Кенжаку Кама овгийг устгаж Гожог лацтаад дээрээс нь Маки Зэнийн овгийг хөөс тэмдэрсэн болохоор замд нь саад болоод байх зүйл нэг их үлдээх бай гэсэн үг. Гэхдээ харамсалтай нь явцын дунд өөр нэгэн мангас шиг тулааж төрөн гарсан байдаг. Энэ тоглоомын гол зорилго нь хүмүүсийн өглөөс ялгарсан хараалт энергийг цуглуулж хангалттай хэмжээнд хөрмөгц ёсол үйлдэн аврах том хараал үүсгэх байдаг юм. Тэгэл мань хүн Америк руу очиод хараалт энерги гэж аюултай юм энер гэж тарихыг нугаагаад цэрэг илгээлэгч гинэ. Мэдээж хэрэг тэдний үсийг тоглоомонд л оруулах гэж байгаа шүү дээ. Тэнгэнж Кенжакугаас ялгаагүй эртний хүн юм болохоор бодлыг нь таагаад сада болохын тулд Гожог суллах төлөвлөгөө боловсруулна. Тэнгийн 12 жилийн өмнө шинэ биетэйг нийлээгүй болохоор хуучин биетэйгээ үлдэн хараал болж хуурахад тун ойрхон байгаа нь хараал удирдах чадвартай Кенжакуд давсан таарсан хоол шиг сайхан боломж байлгүй яах вэ? Гэхдээ нэг бяцхан асуудал гарч ирсэн нь Юки Чосо хоёр түүний замд хөндөсдөг юм. Кенжаку тэдний байсан хаалыг хөнгөө өнгөгч нэвтлэх ба эхний өрсөлдөгч Чосо гарч ирэх нь тэрэ. Тэгэнгүүт л мань хүн өнөг хаалтыг нь кино театр болгоод Чосог дотрон суулгачихна. Ядаж байхад тэр царайг нь л гарчихал та. Угаасаа ямар хүн ийм үед баяртай байх вэ? Урдах дэлгэцэн дээр нь Кенжакугийн төлөвлөгөө гаргах бөгөөд зөөн сая гаруй хүмүүсийг тэнгэнтэй нэгтгэж аврах том хараал бүтээх гэж байгаа аж. Мэдээж хэрэг ямар ч ирүүл хүний айдлаар Чосо гайхалгүй яах вэ?
Одоогийн Чосо зулсаар гаргалсны дараа Эцекүүгийн жинхэнэ тулаан эглэх бөгөөд Кенжаку ч мөчөөгөө өглөг зөрүүлсэн дайрна. Чосооч дайралтынхаа чиглэлийг өөрчлөн эргэн тойрноо босноож орхихч манай Кенжаку тоглоом аятай болцчихно. Чосо намайг битгэхэд дутуу үнэл гэж уурлахад Кенжаку тэгснэ гэсэн янзтай хараалуудаа илгээсээр л байв. Чосогийн аз болоход тэрний суперноваг их дайралтанд бүгдийг нь үгүй хийгэн дээрээ. Гэсэн чи Кенжаку огцон Чосо тулж ирэн өнөөхийг чинь дэлбнүүдэд тайчихна. Чосо өөрийн суперновад найзсаар байх ч Кенжакугийн чадвар хэтэрхий олон талын ашигтай байв. Тулааны үеэр Чосо түүнээс мэдээлэл гаргахыг оролдогч тархин залуу маань аль хэдийнэ уйдад эхэлж гисэн байв. Түүний хэлснээр бол Итадори юу ч амьд байгаа цагт хар шидийн ертөнц үргэлж өөмөнтэй байх болно. Сүкүнө дэлхийн ертөнцийг хараалаар дүүргэхээс нааш амрахгүй яаж. Кенжакуч тулааныг дуусгах хар Чосогийн хөлийг 60 хөлдөр ороож цогж унгангуудаа хогшоор шиг дэвслээд эхлэхэн дээрээ. Кенжакугийн хэр бол түүний хамгийн шилдэг бүтээл байгаад хийж чадах нь ердөө энэ юм болоо хараалт сүнс ашиглаж яах юм. Удалгүй авраг 8 айлчиг зүйл гарч ирэн Чосогийн бийг өөчгөөс хийчих юм. Түүний бие хэдийн ялагдсан байлаа. Гэхдээ толгойд нь дүүнэрийнхэн дүрс буусан даруйд хүчин сэргийх шиг л болж дахин босч ирэх ба түүний хувьд дүүн наран л хүчний ундраг болоод байв. Чосо өөрийн даалгавраа биелүүлэх ёстойгоо мэдэж байсан ба Юкигийн ээж ирэхэд давуу тал олгохоор нэгч болтгой техник ашиглуулахыг хичээгч нэг их нэмэр болоогүй ажээ. Кенжаку хэд хідэн цуусан сумаар дайрч араас нь гиндүүлэхэр оролдогч өнөөх нь нэстэг хараал дээр суугаад болцчихна. Чосо төвгийнхаа ашигладаг чадвараар хүчээ нэмэнд овтлох ба тархин залуу хараал зүнсээр халахлаж зүгтэнгуудаа хядалтаа төвшний хараалууд тулааны чиглэлийг янахад хангалттай байна эдрэгээд доромжилж өгнө. Очингууд зүгтаад байгаа юм бол ягд үрлэгээ аваад ирж болохгүй гэж. Өнөөх Чосо урд өмнө ашиглаж байгаагүй аргаараа буюу гараа салгаж байгаад цусаараа дээгдэн өөрлөгөө татаад ирхэн тэр. Олцсон ганц боломжоо ашиглахаар хамгийн энерги төвлөрүүлж байгаад бүхнээрээ зохиод алдчихсан байдгийг. Арайчт. Чосо цаг алдалгүй далавч техникийг гаргах баайнуудад арай жаахан бодолтой дайрахаар шийдэж хэд хэдэн супернова сум дэрэгдэлбэлээдгүй. Кенжаку хитрхи оройтож анзаарсан бөгөөд арай гэж л тесрэлтээс булдах юм. Энэ Чосогийн хүссэн ганц зүйл байсан бөгөөд тэр эцэст нь хараал зүнснээс өөр зүйл ашигласан нь тэр. Энэхүү Чосо 50 амрах боломжтой болж дараагийн тоглогчийг Юки гарч ирнэ. Чосогийн гаргаж ирсэн мэдээллийн ачаар манийгээ бүр инээж байдаг шүү. Араас нь хідүүлээ энэ хүн тоорог бэлтгэж чадсан шалхааныг харах бөгөөд тархин залуугийн оронд байсан болоо би л энэ эмэгтэйг өдөхгүй л байсан. Аюулыг мэдсэн Кенжаку аврах хараал зүнс гарган өөрөө хойр суугаар шийддэг боловч эгийг нь өшиглсэн бомбог өнөөхийг нь өчгөө болгочихно. Кенжаку бүр шок. Таанч Юки шокрох завл өгөлгүй өөрийг нь хаасан хоёр гар тань дэлгэв шанаадах бөгөөд нэсэг замда таарсан зүйлсийг цөмлөөд ахад цөмлөөд алга болоод өгнө. Эглээ дэлсүүлсэн хүн одоо яах вэ? Сайхан суугаад оюун санаагаа зэгцлээд ер нь энэ эмэгтэйг дийлэх нү гэд өөрийгөө эмчлэх зураа бодно. Энэ үед Юки тулааны давуу тал байсан бөгөөд баг ялчих юм биш үү дээ гэж бодвол нэг жижигхэн асуудал гарч ирж байгаа юм. Энэ хэдэн зуун жил амьдарсан бүтэн улсаар өөмэн тарьж чаддаг хар шидтэн эзэмшлээ тэлэх техник ашиглаж чаддгийг мэдгэв дээ. Тийм ээ. Гэхдээ яах вэ? Яг ч энгийн техник байгаа. Кенжаку Сукунагийн ашигладаг шиг бүрхүүлгийн хоосон агаар дээр техникийг ашигладаг юм. Ингэснээр түүний эзэмшлийг төлөвлөсөн шиг бутлаж болохгүй болж байгаа юм. Юки эсэргүүцгээр хялбар эзэмшлийн тэлэлт хийгч тэр дөрөө арчигдан татах хүчээр шалтгаан хамт цөмрөн унах юм. Кенжакугийн эзэмшил байхгүй болсон ч одоо л арай л оройтсон. Гэнэт Юкигийн Шикигами өнөг загас шиг юм гарч ирэн дайрах юм. Кенжаку Юкиг боломж гаргаж байгаад өөрийгөө эмчлэх гэж байна гэж бодох ч яг үнэндээ төлөвлөгөө түүнийг өшөглөх байв. Кенжаку түүний мэдрэл муутай юм шигээр жигшгч ер нь яг хэн зүгээр сонирхолтой болохоор 100 сая хүнийг өвгүүлэх гээд байгаа билээ. За тэр чи яах вэ? Юки мань хүний Шикигамаараа орож байгаад балбаж гарах ба Кенжаку боломж шахагдаж байгаагаа ч мэдээгүй байж. Чосо гэнэт гарч ирэн духанд нь сум тулгах ба булах гэсэн ч Юки чадвараараа түүний биеийг хөндрүүлж хөдлөх аргагүй болгосон байв. Тэгсэн зэвэнгаар болчихсон байх бөгөөд толгоогоо эргүүлэнгүүтээ чиглэлийг нь нүрилгсэн юм байх. Гэсэн ч араас нь Чосо Юки хоёрт дэлгэв нүдүүлэх ба гэнэтэл өнөөх хоёр хамраараа газар хатах нь тэр. Гшүү будгаараа. Кенжакугийн техникээс болж тэднийг азар их хүчтэй татах хүч дарж байсан юм. Уяг загас шиг Шикигами дайрах гэсэн чинь зүрхлээ татах хүчийг нь хоёр дахин нэмэх мэдлэггүй яах вэ? Юки түүний бүх арга зайлыг мэдэх тулд ялангаа шийдчихсэн байх ба дололдох явцдаа эгээгийн нүүр бүр дэлб. Кенжаку жижиг Узумаки ашиглан нэгийг нь дүүрэнд нь нөгөөг нь харин биелүүн онилоод галуулсан байв. Харин энэ үед Чосогийн төгсгөл ойртод байв.
Түүний харуулсал дүү нараа гэсэн бодол өөрийг нь хараал биш хүн болгож байсан бүхэн үгүй болоход ойртоод байв. Энэ Чосог хоригоос гаргаж шийдэх бөгөөд дотор нь Тенган Кенжаку мөн Югигийн хоёр хэсгэлүүлээд байв. Харин тийм цааш хоёр хуваалцсан. Кенжаку Тенгэнийг хармагцсан инээд алдах бөгөөд түүний Сокунотой адилхан буусныг их зугаатай байсан бололтой. Энэ үед Юки боломжийг ашиглан түүний шагаанаас нь бариад авах ба гинэдэл аимшигтай их хүч Тенгэнийг талаад ирэхэн тэр Юки чадвараараа өөрийнхөө маасыг асар их болгосноор гар нүх болсон байлаа. Тэр нэгэн дуусах тул өөртөө хамт түүнийг авч явахаар шийдсэн бөгөөд дэлхийд тэр чигтэн зайгийн хар нүхний хүчийг Тенгэний хориг арай их гэж тогтоож байв. Сүйдсэн бунханы дээврээс нар тусахтай зэрэгцэн норонгон дундаас хүн гарч ирэх ба Кенжаку хувцсыг нэс дооцоолж зүг-зүгээр байгаа нь тэр. Тэр Итадоригийн ээжийн уруу татах хүчний чадвараар амьд гарсан байв. Тэр эцэст нь Тенгэний биеийг олох бөгөөд эртний найз руугаа нэмсэглэн зогсож байв. Кенжаку түүний биеийг олсон ч тоглоом дуусгаас нааш нэгдэх ёсол үйлдэж чадахгүй. Тэгээд тоглоомд элдвийн дүрм нэмж ажиллах боломжгүй болгохоор шийддэг юм. Алгын тоглоомд 100 оноо зөглүүлвэл нэг дүрм нэмэх хэрэгтэй болдог учраас нэлийн хэдэн хүн цааш нь харуулах хэрэгтэй гэсэн үг. Дараагаар нь Кенжаку Гожог суулгагдсан дугаа мэдээг авах бөгөөд уул нь хаалтгүй юмаа гэхэд садаа болно байх гээд нэлийн эвгүй газар үлдээсэн юм байна лээ. Даанч нэмэр болохгүй л дээ. Гожо Гейтогийн өөд болсон өдөр буюу 12 сарын 24-нд Кенжаку Сукуна хоёрыг хөнөөхөөр төлөвлөх ба Кенжаку тулаан дуустал Сукунатай наалтах юм. Угаасаа Гожод таарвал дуусаа учраас аргагүй л дээ. Хэрэг Гожо ялагдвал үлдсэн хар шийднүүд Сукунагийн араас явж тархин залуу Кенжакуд хүсснээ хийх боломж гарах юм а. Тэр нь юу вэ гэвэл аль болох одон хүн алах. Тоглоомын гол зорилго нь боломжтой хэрээр их хараалт энергийг цуглуулах байсан ч гэсэн өөрөө дуусгахаар оролцсон гэдэг төвчээр нь барагдаж байгаагийн шинж юм. Энэ үед түүнд санаа зовох илүү зүйл байсан нь Жүжүцу хар шийднүүд түүний араас ирэх цаг хугацааны асуудал болоод байв. Гэхдээ одоо ядчил Гожо Кашимо хоёр өөрт нь гай болохгүй болсон. Ямар ч тач Кенжаку ангаа эхлэх бөгөөд дахин амьсан нэг нэмэгтэйг хайж болоод бүтээгээд алчихдаг юм. Зүгээр амьлууснаа алж идэр. Хазеноки гих тоглож гарч ирэхэд тэр өөрийг нь яаж олсныг асуух ба дахин амьсан хүмүүс болон чадрын сэргэл болсон хүмүүс бүгд тэмдэгтэй болж таарсан ба тэргээр нь олоод байсан юм байна лээ. Тэр тулаанаас өмнө Мэймэгийн лайвыг шалгахад Гожо тулаан жалгагдсан байв. Энэ зур түүндээ дулалдахаар өөр хүмүүс ирж магадгүй ч хийдийн зохицуулшгүй яах вэ? Юута митинг аюултай хүмүүсээс хамгаалахаар гараалтын нэрийг мэдрэх мөн Маки митинг энергигүй хүмүүсээс болгоомжлох гэж Камер маягийн хараалт сүнслүүдийг ашигласан аж. Кенжаку нүд ирмэхийн зураг хараалт сүнснүүдийг илгээх бөгөөд дахин амьсан хүмүүс биеийнхээ тазарсан хэсгийг дэслэх мөн уран хараалт техникээр өөрийгөө эмчилж болохыг сануулгач Клэгэд өнөөх нь Кенжакуг яаж дэлгэвдэ. Хэдийн дайсныхаа хөгзөг болон толоог сүлбэж идэх боломжгүй болжээ. Амьсан шидэднүүдийн учрыг олсон учраас одоо түүнд ганцаар хийх зүйл үлдээд байв. Аль болох олон хүн хөнөөх. Ингэснээр тоглоомыг дуусгах. Гэтэл түүний замд нэгэн эр хөндөсөх бөгөөд Кенжаку гайхшилт оруулж өрхдөг юм. Яг гэвэл эргэн тойронд нь хүн байгааг тэр огт мэдрээгүй дээр хараалт сүнснүүд нь ч дохио илгээгээгүй юм. Энэ хүн дахин төрсэн шидэдэн биш харин зүгээр л чадвартай болсон комедиан байсан аж. Чадвартай болсон хүмүүсээс Хигурума болон түүний Шикигами шүүлтээс бусдаа тархин залуугийн анхаарлыг татаагүй учраас нэг их нухастай хандахгүй. Юу гисэн бэ гэвэл Кенжаку Гожо мэдний хүчрэх хүндэд тулалдсан бод байгаа бүхний зориулах байсан ч энэ удаа жаахан анхаарлаа сулруулчихдаг юм. Гэсэн ч Кенжаку асар их хүчээр дайрсан ба тулааныг шууд дуусгах гэсэн боловч түүний дайралт комедианы уурыг л хүргэснээс бусдаар нөлөөлөгүй байх юм. Ингэснээр Кенжаку 2 дахь удаага шоконд орох ба тэрэн шиг хүн яаж ийм дайралтаас гарсныг гайхаж байв. Тэгэхээр ямар нэгэн зүйл түүний довтлохог үүслэх ёстойгоор нь үйлчлүүлээгүй болж таарна. Кенжакугийн 2 дахь дайралтын ч мөн ямар ч нөлөөгүй байх ба Такаба түүний дайралтуудыг ямар нэгэн байдлаар өөртөө хөгжилтэй болгоход л огтхон ч нөлөөгүй болж хувирдаг аж. Ахин нэг санаа зовх зүйл гарч ирсэн нь өнөөх комедиан Такаба хоосон агаараад бандана митийн зүйл гаргаж ирээд эхэлдэг юм. Тэгэд бүр өнөөхийгөө өөрийнхөө хүснээр удирдах боломжтой. Хэчнээн олон жил амьдарсан байлаач Кенжаку түүний чадварын нөлөөг арилгах боломжгүй байсан юм. Ихтэй энэ чинь Кенжаку. Түүний ямар нэг орго олох цаг хугацааны асуудал шүү дээ. Гэтэл гинтэл Такаба бүх хүмүүсийг нэгтгэж хараалт сүнс болгохоос сонирхолтой зүйл гарч ирвэл хийж байгаа зүйлээ зогсоох эсхийг нь асуух ба Кенжакучдад тэгхээ хүлээн зөвшөөрөх юм. Тэдний тулаан үргэлжлэхэд Кенжаку комедианыг аль болох хурдан дуусгахаар хичээх болоо Такабагийн хувьд энэ бүхнийг арай тайвнаар дуусгахыг хүсэж байв. Явцын дунд Кенжаку аль хэдийн түүний хошин шогийн хэм маягийг анзаарсан байх ба бүлэгчдийн урд гарч чухал юм шиг нэттэй биш бололтой. Кенжакугийн дүгнэлтээс комедиан өөртөө эргэлзэж эхэлснээр
түүнд бие махбодын гэмтэл учруулах боломж өгдөг юм. Тэгэхээр энэ нөхөр өөртөө эргэлзээд өөртөө идэх хилтэглээ алдчих юм болвол гэмтэл үзүүлэх боломжтой гэсэн үг. Мэдээж хэрэг Такаба үүнийг нь үгүйсгэж салбарын ямар ч туршлахгүй байж инээ тэрэ гэсээр манай тарихын залууч ширтэлцэх тэмцээнд дуудах юм. Кенжаку үүнийг нь хүлээн авснаас гадна бүр тэнэг царай гаргаж байгаад яалчихна. Харин комедианы хувьд түүний яалагдал хүн зохил авчирдаг юм. Шууд утгаараа. Кенжаку түүнийг инээ гихч хажууд нь хэвтэх цогцыг харснаар уур амьсгал тэнцвэрлэнэ. Ийхүү олзон боломжийг ашиглан комедианыг алгах гэсэн чи өнөөх нь гинтэл өсөгдөн уушлал гуйж эглэххэн дээрээ. Шалхаа нь өршөөгдөх гэсэндээ биш. Харин тоолгоо доторхоо өөр зүйл төвлөрүүлэх гэсэн аж. Өдөргөө Кенжаку дахин нэг боломж гарах ба комедиан Такаба түүнийг заавал инээлгэн гиснээр түүнийг бүдлгүйдүүл өөртөө идэх идэгэл нунаж ахин дарах боломжтой болох юм. Кенжаку тусгай зэрэглэлийн хараал гаргаж ирэхэд согтуу жолооч болж жүжиглэж буй Такаба түүнийг нь ялга мөргөнө. Ингэснээр баахан удаг ушгүйд дүрсэд гарч ирэх ба Такаба эмнэлэгт нэгэн алтан загсын амийг аврах гэж байхад Кенжаку эмнэлгийн төхөөрөмжөөр тогоор зохиулж дуу хөгжим бүхий хайж холоо даав гэх мэтийг харж болно. Энэ утга учиргүй зөөс үргэлжлэх тусам Кенжаку түүний чадварыг ойлгох бөгөөд чадвар нь сүнсэн төлөөлөх боломжтойгоос болж Кенжаку түүний жүжигт нэгдсэн аж. Гэхдээ Кенжаку түүнийг үгүй хийхээс илүүтэй хамт тоглож эхлэх бөгөөд тэр нь өөрийнхөө сонголтч байсан байж мэдэх юм. Угаасаа өөр хинтэж тийм удаан хугацаанд ямар ч хэнэггүй тулалдаж болох байлээ. Тэр Такабаг живүүлэх гэж оролдох ч өнөөх нь фанта болж хувирна. Кенжаку хэдийн баяр баясгалтай байх ч энэ удаан өргөжлөл ядагдхаа мэдэж байсан тул арай илүү нугалтай зүйл хийхээр шийдэн өөрсдөө амьд тайзны тоглолтоор байшна. Кенжаку түүний оюун ухааныг эвдэж удирдлагаас нь гарахыг хийжээч. Такабагийн хувьд харин тайзны илээдгээс яхан байх ба түүний оюун сүйдсэнд биш харин тоглолт өндөрлснөөр Кенжаку гарч ирэх юм. Түүний чөлөөлөгдөхөд Такаба хиннийг нас барсан аятай гашуудлын хувцастай хэвтэж байх ба энэ үед Кенжаку өөрийг нь үнэхээр инээлгэж чадсныг хэлнэ. Гэтэл Кенжакугийн ард юутай гарч ирэх бөгөөд тэр уруу татах хүчийг ашиглах гэсэн ч гэрийн оройтсан байлаа. Комедианы анхаарал хадалт нь эртний шидэдний ганцхан завшилтаар үхэл рүүгээ илгээ гэдэг шаардлага нь болжээ. Үхэл нь ирсэн Кенжаку хэдий өөрөө үгүй болсон ч зориг нь байсаар байх болно гэх үгийг хэлснээр тийм саатай биш мэдрэмжийг өгч байгаа юм. Кенжаку үнэхээр өгч хүү. Эсвэл ядаж хойлбор байж болохгүй гэж юм. Тэр олон хараал тэгдэгтэй шийдтэн. Тэгэхээр тийм чамархан үгүй болох хэсэг нэргэлзээтэй ч одоогоор болоо тэр үгүй болжээ. Хэрвээ дахин гарч ирвэл бид харин таних хэсэг нэргэлзээтэй юм.